Випашна бяцлалын танилцуулга. Випашна гэдэг нь бодит үнэг байгаагаар нь харах гэсэн утгатай үг юм а. Випашна бяцлал нь өөрийгөө ажиллах замаар сэтгэлээ ариусгах учир үндэслэлтэй арга байлаа. Хүмүүн бээр цаг үргэлж сэтгэлийн тэнцвэрээ алдан, уур уцаар, харуулсалгыг, хүсэл шунал зэргийг үүсгэснээс болж шаналн зовж байдаг. Зөвхөн өөрөө зовоо зогсохгүй, өөрөө л бусдыг ч гэсэн зовоосор байдаг. Мэдээж хэрэг энэ зөв амьдрах арга зам биш нь тодорхой. Бид амар амгалан амьдарч, өөрөө л бусдыг аз жаргалтай амьдрахад нь тусалж байх учиртай. Бид нийгмийн гишүүнийхээ хувьд бусдад харьцахгүй байх аргагүй байдаг. Иймд яавал бид өөрсдөө амар амгалан тайван амьдарч, орчин тойрноо энх тунх байлгах вэ? Випашна бяцлал нь бидний зовлонгоос, зовлонгийн гүн үндэстэй шалтгаанаас чөлөөлж, сэтгэлийг ариусгахнаар үнэн амгалан аз жаргалыг мэдрүүлдэг. Энэхүү бяцлалын хүмүүнийг алхам алхмаар урагшлуулсаар сэтгэлийн хамаг хэр буртай нисвансаас чөлөөлж, оюун ухааны дээд оргил болох төгсгэгээр л хөргөдөг. Випашна бол энэтхэгийн хамгийн эртний бяцлалын арга юм а. Энэхүү бяцлалыг 2500 оны тэртээ Бурхан Баш Гутенберг хүмүүдрлэгнээ илрүүлсэн бөгөөд энэ нь түүний 45 жилийн турш сан сургаж номлож байсан бүх сургаалын үндэс охин билээ. Бурхан Багшийн үед хойд нэгтгийн олон сая ард иргэд энэ бяцлалыг үлдэн зовлон шаналаасаа ангижран нийгмийн олон салбарт өндөр амжилтанд хүрч байжээ. Мөн нэгтгийн зэрэгэлдээх Бирм, Шри-Ланка, Тайланд зэрэг олон орон дэлгэрч гайхамшигт үр дүнгээ өгч байлаа. Бурхан Багш Нирван дээр үзүүлсэн 500 жилийн дараа Випашна бяцлал энэтхэг орноос устэн алга болсон. Босод орондод жисэн цэвэр арын байдлаа алдсан байна. Харин зөвхөн Бирм улсад бяцлалчин сэтгэлээ зориулсан багш нарын уламжлалаар өнгөрсөн 2000 жилийн турш үеэс үе дамжин цэвэр ариунаараа хадгалагдан иржээ. Энэхүү уламжлалын их багш Саяжиу Бакийн 1969 онд Эйсен Гоенкаг Випашна бяцлалын их багшаар дохоон томилжээ. Өдгөө их багш Эйсен Гоенка энэ төгтөдийг үе дэлхийн бараг бүх оронд түгээн дэлгэрүүлээд байна. Уламжлалын их багш Саяжиу Бакийн 1971 онд тал болохоос өмнө өөрийнх нь мөрөөдөл бийл байгааг харж чадсан билээ. Тэрбээр ариун нумын өлгийн нутаг болсон энэтхэг орны ард түмэнд Випашна бяцлалыг эргүүлэн хөрөхийг хүсэж байсан юм а. Их багш байр энэ бяцлалыг зөвхөн энэтхэг түгэн дэлгэрээ зогсохгүй улмаар дэлхийн олон орны сая сая хүн зүнд амар амгалан авчрах болно гэдэгт бат итгэлтэй байжээ. Их багш Гоенка 1969 оноос энэтхэгт Випашна бяцлалыг анхлан цааж 10 жилийн дараа Хилийн чандад түгээн дэлгэрүүлж эхэлсэн байна. Эхний 27 жилийн дотор тэрээр ганцаараа 400 гаруй удаа Випашна бяцлалын 10 хоногийн бяцлалыг явуулсны сацуу 200 гаруй туслах багш нарыг илгээн дэлхийн олон улс орнд илгээн 2000 орчим 10 хоногийн бяцлалыг явуулсан байна. Энэ хугацаанд бяцлалыг олон төв байгуулагдсанаас 26 нь энэтхэгт үлдсэн нь дэлхийн бусад орнд ажиллаж байгаа билээ. Бирм хэмээх жижигхэн орнд өнөөдөр жил хадгалагдсан энэ хүүнүүдэр тань өнөөдөр дэлхийн өнцөг бүлэн бүрд түгэн дэлгэрсээр байна. Үнэн аз жаргал, үнэн амгаланд хөргөгч энэхүү бяцлалын замаар замагсны тоо өдөр их тусам нэмэгдсээр байгаа билээ. Эрт үед энэ этгээгийг номын орон хэмээн дэлхийн даяараа хүндэтгэн нэрлэдэг байсан билээ. Өдгөө ариун номын ганг мөрөн энэтхэг орноос дэлхийн даяар давалгаалан урсаж эхэлжээ. Бяцлалын арга. Чадвар бүхий багшийн удирдлагаар зорилттой төвд 10 хоногийн бяцлалд хамрагдсанаар та энэхүү бяцлалд суралцаж эхлэх боломжтой. Бяцлалын явцад бяцлалын төвийн хязгаар дотор байж гадны ямар ч хүнтэй харилцахгүй байх ёстой. Мөн унших, бичих, шашны зан үлдэх, тарин майн тоолох зэргийг дэвжих хэрэгтэй. Өдөр хуваарийн дагуу 10 цаг орчим сууж бяцлах журамтай. Мөн эхний 9 хоногийн турш нам гүм байж хамтран бяцлагч нартайгаа дохой зангаа гараж харилцахыг дэвчих дүрм гурмыг чандлан сахих ёстой байдаг юм а. Бяцлалын тухайн асуудлыг багшаасаа асууж өөрт тохиолдсон бэрхшээлийн талаар зохион байгуулж үх хүмүүсээс зөв хэдэн үгээр лавлан асууж болно. Бяцлалын сургалтын дотроо 3 үе шаттай байдаг. 1-р бяцлагчид бусад хор нөлөө учруулахгүй альва зүйлээс сайлсхийх ёстой. Үүний тулд амтны ам хөнөөхгүй, хулгай хийхгүй, худал хэлэхгүй, буруу хөрцөл үйлдэхгүй, архт амт мэд хортон хэрэглэхгүй байх 5 сахилыг дагадаг юм а.
эдгээр 5 сахилыг сахиснаар сэтгэл маань амгалантай амн болж дараагийн шатанд ороход амар болдог билээ. 2 дугаар шатанд бяцлагчд эхний 3 өдрийн турш анхаарлаа орж гарах амьсгал дээрээ төвлөрүүлэх анабана бяцлагыг хийдэг. Энэ бяцлал нь сармагчин мэт өсчих сэтгэлийг нэгэн үзүүр болгодог юм. Випашна бяцлалын эхний 2 шат болох ариун үдлийг дээдлэх, сэтгэлээ нэгэн үзүүр болгох нь аж тустай хийдэж, 3 дахь шат хугаар бүрэн дөхс гэгэрэл хүрч чадахгүй билээ. 3 дахь шатанд сэтгэлийн гүн төрөвлөгдсөн хэр бүртгийг үндсээр нь арилган сэтгэлийг ариусгах аргыг хэрэгэлдэг юм а. Энэ бяцлал сүүлийн 6 өдрийн турш явагдах бөгөөд үүнийг випашна хэмээнэ. Випашна бяцлалыг үйлдснээр аливаа хүн өөрийн бие сэтгэлийн гүнд тэгш шошхой бэлгүүнээр нэвтлэн нэвчж ордог юм а. Бяцлал хийж байгаа хүмүүс өдрөд хэд хэдэн удаа бяцлалын заавар өгөх бөгөөд тэр өдрийн бяцлалтай холбоотой номын ярилцлагыг өдөш бүр их багш Гоинга тайлбарлан ярьдаг байлаа. Бяцлалын эхний 9 өдрийн турш бүх бяцлагч хоорондоо юм ярихгүй нам гүм байх ёстой. 10 дахь өдрөөс ярьж эхлэх бөгөөд энэ нь тонсолгоотой нийгмийн амьдрал эргэн орох бэлтгэлийг хийж байгаа хэрэг юм а. 11 дахь өдрийн өглөө энэрхүү нин сэтгэлийг бяцлагч 10 өдрийн турш хураасан буйна хамаг амтантай хуваалцсанаар бяцлал маань өндөрлөв. Бяцлал хэрхэн явагддаг вэ? Олон оронд випашна бяцлал байнгын үйл ажиллагаатай төвүүд болон бусад газарт зохион байгуулагддаг. Төвүүдэд энгийн 10 хоногийн бяцлалаас гадна бяцлалын гүнд орж буй 30 бяцлагч нарт зориулан 20, 30, 45, 60 хоногийн уртын бяцлал явуулдаг билээ. Випашна бяцлалын эхний хэсэг болох анапана бяцлалыг хүүхдэд зориулан явуулдаг бөгөөд энэ нь дэлхийн олон оронд тогтмол зохион байгуулагддаг билээ. Випашна бяцлал нь дэлхийд даяар зөвхөн чин сэтгэлийн өвлөгдөөр тулгуурлан явагддаг бөгөөд шинэ бяцлагчдаас ямар ч төлбөр авдаггүй юм. Урд өмнө сууж аж тусыг хүртсэн хуучин бяцлагч нарын бусдын сайн сайхны тулд өгсөн хандвар бяцлал маань санхүүждэг. Энэхүү бяцлалыг зааж байгаа багш нар болон мөн түүнчлэн номын үйлчлэгчд бүгдээрээ сайн дураараа буйны сэтгэлээр бяцлагчдад үйлчлэнэ. Энэ нь ашиг орлогын төлөө биш, аж тусыг санан өргөсөн буйны өвлөг тулгуурлан үн төлбөргүйгээр бурхны ариун номыг заансруудаг эртний тэр нандин уламжлалтаа нийцэж байгаа билээ. Альва шашны урсгалаас ангид сургаал. Бурхны шашны уламжлал таадаглагдан ирсэн хэдий ч випашна бяцлал нь шашны урсгалтай ямар ч холбоогүй, ямар ч шашин шүтлэгтэй хэн болож хүлэн зөвшөөрч хэрэгжүүлж болох боломжтой юм. Бурхан багш Даммаа буюу үнэн, зам, номыг заасан билээ. Тэрбээр өөрийн шавнарыг бурхны шашинтай хэмээн нэрлээгүй. Харин Даммис буюу номын өсөх дагагч нар хэмээсэн байдаг. Хүмүүн төрөл бидний зовлон нийтлэг байдаг бөгөөд тэрхүү зовлонгоос гарах зам ч гэсэн нийтлэг тул бурхан багш нийтлэг зовлонго арилах харга замыг нээсэн юм. Бяцлал нь ямар нэгэн язгуур өгсөн, гарал үүсэл, яс үндэс, сүсэг бишрэлээс үл харгалзан сурахыг хүссэн хэн боловч сурах боломжтой байдаг. Христос, Лал, Хинду, Буддист зэрэг олон шашинтнууд энэ бяцлалыг амжилттай үйлдэсээр байгаа билээ. Өвчин нийтлэг нэг байлаа гэхэд түүнийг ангах хэмээн ч гэсэн нийтлэг байх учиртай. Жишээлбэл үүр хүрлээ гэхэд тэрхүү үүрийг Христос шашинтны үүр гэхүү, алиэсвэл Монгол хүний үүр, Орос хүний үүр гэж ялгах аргагүй байдаг. Үүнтэй адил хайр амьдралыг ч гэсэн ямар нэгэн шашин нийгмийн гаравлаар ялган салгаж болдоггүй юм. Хайр амьдрал бол зэрвэрүү сэтгэлээс урган гарч байгаа хүмүүний нийтлэг ариун мөн чанар билээ. Янз бүрийн шашны хүмүүс випашна бяцлалыг сурсанаар сайн хүмүүн болж байгаагаа мэдэрдэг. Өнөө үе болон дэлхийн ертөнц. Шинжлэх ухааны технологи, харилцаа холбоо, хөдөө аж ахуй, ангах ухааны хөгжлийн хүмүүний амьдралыг материалын талаас нь хөгжүүлж ирсэн. Энэ нь өнгөн хэсгийн хөгжил бөгөөд хөгжингүй орны хүмүүс ч гэсэн дотоодоо сэтгэлийн гүн дарамт зовнилтэй амьдардаг билээ. Яс үндэс, гарал үүсэл, шашин шүтлэгийн ялгаанаас үүссэн зөрчлүүд орон бүхний иргэдэд муугар нөлөөлсөөр байгаа. Ядуурл, олноор устгах зэр завсаг, өвчин эмгэг, алан хэдэгчдийн хэрцгээлэл, байгалийн гамшиг энэ бүхэн хүмүүн төрөлхтний ирээдүйг бүрхэг харагдуулж байна. Хүний ертөнцид ямар аимшигтай зовлон гамшиг учирж байгааг
ямар сонны эхний нүрийг зэрвэсгэн харахад анзаарагддаг билээ. Шийдэж болмооргүй мэт санагдах эдгээр асуудлыг шийдэх арга зам ер нь байна уу? Эргэлзээгүй байгаа билээ. Өнөө үед дэлхий даяар өөрчлөлтийн өрийн салхи сэвэлзэж эхэлжээ. Хүмүүн бэр жинхэнэ аз жаргалыг хайрлагч, хүнлэг эрхэм чанарыг сэргээгч, шашны болоод нийгэм журам, эдийн засгийн хүнд асуудлуудаас ангид байж болох найдвартай орчин бүрдүүлэх арга замыг улам бүр эрч хүчтэйгээр эрэлхийлэх боллоо. Энэ бүхний шийдвэрлэх цорын ганц зам бол Випашна бясалгал юм аа. Випашна болон нийгмийн өөрчлөлт. Випашна бясалгал бол бид бүхний зовлонгийн гол шалтгаан болох хөсөр шунал, өөр хэлэн, монгол зэргээ сангижруулах цорын ганц зам мөрмөн билээ. Энэхүү бясалгал чамдсан хэм боловч өөрийнхөө зовлонгийн шалтгааныг баг багаар арилган, өөрсдийн сэтгэлийн дүнэр харанхуйг гэрэлтүүлж баяр баясгалантай аз жаргалтай амгалан амьдарч эхэлдэг билээ. Үүнийг батлах олон жишээг өгүүлж болох юм аа. 1975 оноос их багш Гоинка Энэтхэгийн шоронгуудад Випашна бясалгал явуулж эхэлснээр шоронгийн хоригдлуудын үзэл бодол харилцаанд бодит өөрчлөлт орж байгаа нь илт мэдэгдэх болжээ. Энэ нь Випашна бясалгал аймшигт гэмт хэрэгтэнгүүдийг чиглэсэн нийгмийн сайн гишүүн болгон өөрчлөх эд шидтэй гэдгийг батлан харуулсан юм. Их багш Гоинка бясалгалыг анхлан танилцуулсан Саяжи Убакийн багш Бермийн төр засгийн албыг хашиж байхдаа энэхүү бясалгалын тусламжтайгаар шудраг бус төрийн алма хаагч нарыг хэрхэн өөрчилж болохыг нотолсон. Тэрбээр төрийн улын яамдын тэргүүн байсан бөгөөд төрийн ажилтнуудаа Випашна бясалгалыг заан сургадаг байсан. Тэд өөрөг хариуцлагаа сэтгэлийн гүнээсээ ухамсарлах болсноор тухайн байгууллагад эдээ баримт бүссэн хэр хагуул, хүнд суртал гэх мэт сөргөр дагуурууд аянда алга болж үнэн шударга харилцаа бүрэлдэн тогтсон гэдэг. Үүнтэй нэгэн адил энэ тэгтэж исэн бясалгалд оролцсон төр захиргааны удирдах ажилтнуудын ажил гүйцэтгэх чадвар илтээр нэмэгдэн нийт ажилтнуудын дунд нийтлэг явсан харьцаа буй болж эхэлсэн байна. Эдгээрээс үзгээд нийгмийг өөрчлөхийн тулд хүн бүр өөрөө өөрийгөө өөрчлөх ёстой юм байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. Зөв хүн уриал оозон хоосон сургаалаар бүтэх ажил биш юм. Хууль журмыг дагах зөв явдлыг дээдлэх зэргийг ямар нэгэн сонин сурах бичгээр дамжуулан төлөвшүүлэх аргагүй. Мөн дүнчлэн бүх нийтийн зөрчилжилсэн элдв дарамт шахалтаар намжихгүй лавтаа. Энэ бүхнийг та өнгөрсөн дөхөөс эргэн харж болно. Хов хүн гол түлхүүр мөн билээ. Тэгэхэр хүн бүр таар амьдралаар хандаж тэднийг өөрсдөө өөрчлөн хүмүүжүүлгэж сургах хэрэгтэй. Сахил сахин ариун явдлыг дээдлүүлэхийн тухайд тэдэнд тоосон сургаал альдах биш. Харин өөрсдөө өөрчлөхөд хүргэх үнэн гэрэлгээгээ сэтгэлийнхэн гүнд үүсгэж өгөх хэрэгтэй юм аа. Хүн өөрийгөө танин мэдснээр сэтгэлээ ариусгах чадвар бүхий болгож сургах хэрэгтэй. Випашна бясалгал нь хүний сэтгэл уян, зан чанарыг өөрчлөх хэд читтэй. Өөрийгөө ийхүү өөрчлөхийг хүсэж хэм бүхэнд Випашна бясалгалын хаалга нээлттэй байх болно. Випашна бясалгал Монгол оронд 1997 оноос Випашна бясалгал Эрдэнэний номын орон Монгол оронд нэн удаан урт хугацааны дараа цэвэр ариунаараа түгэн дэлгэрч эхэлсэн билээ. Их багш Гоингагийн томилсон анхны дөрвөн багшийн нэг болох их багш асан Лакшми Нараян Ради Монгол орон заларч Монголын ард түмнийг Випашна бясалгалын үнэт эрдэмтэд дахин учруулсан юм аа. Бурхны ариун сургаалын охиолсон Випашна бясалгалыг цэвэр ариунаар хадгалж хоч үйдэ үлдэн Монголын ард түмнийг үеэс үед жаргалын замд хөтлөх үүрэг хариуцлага бидэнд дулгарч байна. Хамаг амтэн амраамлан болох болтугай.